Зуны 3 сар бүгдийг нь мартна. Бүгдийг нь мартна. Ямар ч хэрэггүй. Бүгдийг нь мартах байсан бол яг ч яг хичээл хийсэн юм. Тэгээд 12 жил ингэж сураад, тэгээд 4 жил их сургууль сураад, тэгээд тэр мэдлэгээ яг амьдрал дээр ашиглаж чадах болов, тэгээд яг мартахгүй байх болов, мэдэхгүй юм. Яг амьдрал дээр яг ашигладаггүй болохоор тэр чинь мартаад л байгаа шүү дээ. Гэтэ яг багш нар гэж заана. Гэтэ бид нар сурагчид нарын үүрэг нь л яг тэр юм шүү дээ угаасаа. Би вирус нэг юм ойлгохдоггүй. Хуулан бичлэг хийлгүүснээ хичээл хийлгэж ингэж хэлээд ийд. Би бол зүгээр шүү дээ. Наа зүгээр MacBook байдаг бол зөө.